single-handedly dominate the game in front of any crowd. I keep it 100 while you only keep it 50 down. I can conquer any style, victory is in me now. My time is now, and scare me with lip. I'm spontaneous, smart, dangerous, fancy and quick. My trainer told me to work, he ain't prepared me to quit. I'm the only captain who's sailing this championship. I gotta hold down the city. Gotta let you know where I come from. Арим мэндийг хүргэе үзэгчдээ та бүхэн сайхан амарсан уу? Баазар нэвтрүүлэг 11 дахь улирлынхаа хамгийн ихний дугаарыг та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ бие маань шинэ улирал эхлээд тун сонирхолтой түүхэнд дурсагдах байц гой өдрүүд өнгөрч байна. Тэгээд өнөөдөр студид маань баазар нэвтрүүлгийн энэ улирлын 5 дахь гишүүнээр за боог ах маань ер нь бол байгаа. Гэхдээ өнөөдөр л байхгүй байна. Тэгээд Ози маань энэ улирал бидэнтэй нэгдэн. Тэгээд та бүхэн сайн мэдгүй байгаа бол хоолойгийн сонсоод сайн таних бах. Тэгээд байнда туссаа гэдэг нэг гоё ярилцлагадаа тэр залуу маань байгаа. Тэгээд Ози илүү дэлгэрэнгүй танилцуулбал Америкт зуншаад өвөл хавар намартаа эндээ тайлбар хийгээд байждаг залуу байгаа. Уул нь Бостны фэн. Тэгээд өнөөдөр ягаад энэ өдрөөс спортыг дэмжиж байгаа вэ? Өглөөнөөс Бостны фэн байгаа байж тийм. Тэгээд спортын үсгэлтэд иржээ. За тавтай баярлалаа. Баярлалаа. Тэгээд заримдаа миний оронд хөтлөгч их бах, заримдаа амгаагийн оронд гоё түүхүүд сонирхуулах бах, заримдаа Нямбагийн оронд гоё анализ хийх бах. Тэгээд заримдаа бас Богийн ахын маань оронд сайхан лекцик ярих баха. За тэгээд гоё сэдвүүдээс эхлэе. Тэгээд аваргууд бүгжээ гардаж авлаа. Гайхалтай үдшиж байлаа. Манайх л 5 гарагттэй. Нээлтийн тоглолт. Нээлтийн тоглолтоос эхлэе да. Тэгээ ямар хэцүү үйлрэл эхэлж байна да аваргуудын маань хувьд. Тэгээ бүгжний тухайд бол 14 каратын цагаан алт. Тэгээд индранел үнэт чулуу. Тэгээ бүгжин дотроо дахиад бүгжтэй. Тэгээ бүгж болгоно нь тоглогч тус бүрт зориулсан өөр бичиг сэлбэртэй. Үнэхээр гоё бүгжийг бол Оклахома Сити Тандер баг гардаж аваад тэгээ өнгөрсөн улирал түүхэн амжилттай тэр түүхэн үргэлжилсээр энэ улирал ч гэсэндээ нээлтийн тоглолтоосоо л бас түүхтэйгээд хэлэх юм да Тандер. Нээлтийн тоглолтоосоо л одоо хүн зовоогоод эхэллээ. Ер нь бол би одоо нээлтийн OKC Houston за араас нь OKC Indiana гэсэн тоглолтын тайлбарт орсон. Би уг нь 2 тоглолтын тайлбарт орсон юм. Нийлүүлээд цагийг бодсон чинь 3 тоглолтын тайлбарт орсон байлээ. Эхнийх нь нөгөө 2 овертайм сунгаад Нямбайтер суугаад 3 цаг бараг 40 минут үргэлжилсэн шүү дээ. Дараагийн хэлснээ 11:30 гэж гарч ирсэн. Дараагийн OKC Indiana ч бас адилхан 2 нэмэлцээ сонгосон шүү дээ. Би одоо бод чи Нямбаг OKC-ийн тайлбарт оруулбал ер нь нэмэлцэх гараалах юм байна. 3 тоглолтын суулаа. Тэгээ яг энэ чинь нөгөө нэг яагаад тийм болдоггүй гэдгээр зүгээр бодох юм бол улирлын нээлтийн тоглолт тэгээд аваргуудын эсрэг тэгээд баг болгоно нөгөө нэг ихний тоглолтууд хожлохыг хүсээд ер нь бол маш ширүүн тэмцэл өрнөж байгаа учраас ер нь плей-оффын тоглолчлуур амсгалтай явчихж байгаа юм л та. Жишээ нь тэр Хьюстон энтерх бол ер нь плей-оффын тоглолч явсан тий. Маш их контакттай, челленж ихтэй, алдаа ихтэй. Тэгээд позишн болгон чухал. Тэрнээсээ шалтгаалаад хамгаалтан дээр ялангуяа Кейсн Уолс, Алекс Карусо хоёр ч бас ёстой амьд тавьсан шүү дээ. Тэгээд тэрнээсээ болоод 2 дахь тоглолтын дээр шууд тэр хоёрыг амраачиж байгаа. Жолон Уильямс бэртэлтэй байгаа нь. Одоо яг илүүрхэж хожих тэр нэг хамгаалтын бас чухал нэг хэсэг байхгүй боллаа. Гэхдээ энэ чинь тэгээд нэг юм өстой авцалдахгүй хоёр баг л хоорондоо тоглосон зүгээр. Миний харснаар бол нуурчгам нь нэлээд сайн ажиллаад байгаа OKC амар хурдтай. Нөгөө тал нь зүгээр маш өндөр бүрэлдэхүүн хүн. За энэ шийдэл за 10 онооны ард байсан OKC 6 онооны зөрүүтэй болгоод 3 дугаар үеийг эхлүүлэх боломжийг өгсөн. Сэлгэнээс AJ Mitchell эхний энэ лав 2 одоогоор хийцэн байгаа 2 тоглолтод хоёуланд нь үнэхээр гайхалтай байлаа. Шээ бол айгүй чимээгүй энэ тоглолтыг эхлүүлсэн шүү дээ яг эхний хагасыг тий. За тэгээд Durant-ыг Тандрын ортон бол аимшигтай бүүлж Durant өөдөөс нь бас бүүлж энэ тоглолт эхэлсэн. Тэгээд
Адамсыг болохоор айгүй гой халуун дотно хүлээд авчиж байгаа. Тэгээд Дүрантыг яаж болохоор орхиж явснаас хүлж байгаа. Тэгээд Кевин Дүрант ер нь энэ тоглолтын дээр би жоохон тийм хүүхэд шиг байгаад байгаа юм шиг санагдсан ш. Тэр сүүлд нөгөө тайм авъя гэдэг ч юм уу тий. Үнэхээр яг аваргын бүгжөө авсан өдөр нь үнэхээр та нарыг хожуулахгүй шүү гэж Дүрант бүр үнэхээр хичээгээд байгаа юм шиг л надад санагдсан та. Юм бодогдсон бохоо. Тийм Тэр баг, нэг тэгээд хэцүү аврагын бүгж авах боломж өөрт нь бас яг Оксид байх цаг хугацаанд байсан шүү дээ. Финалд гарч үзсэн тий. Тэгээд хамгийн гол нь нөгөө 3-1-ээр хожиж явж байгаад эргэж ирүүлээд хожигдсон баг руугаа тэр зундаа явчихаар чинь тэгээд ойлгомжтой л та. тэгээд Хүмүүс яаж хүлээж авах вэ? KD бол энэ тоглолтын дээр ёстой нэг юм сонин хулангийн хэлдгэр хүүхчгэл байсан. Одоо 17-8 жил тоглолцсон хүнээс гарамгүй алдаанууд их гаргасан. Тэр нэг тайм авдаг үе болоод шүүгчнэр үндсэндээ толгойг нь хилээд явуулсан шүү дээ. Тэгээд персоналаа алдж байгаа. Шингүү очиж болиулсан шүү дээ. Тэр бүрээс. За шингүү энэ дээр өөрийнхөө алдсан мөнгөө аваад тэнцүүлж орж ирсэн. Аль нь ч ер нь нэмэлцээ гарахгүй дуусгачих бол. За нөгөө мөчч одоо энэ шүү дээ. За одоо Одоо яа харахгүй тайм авъя гин. Асаа. Хартаа. Тэгээ яг шүүгчтэр нөгөө анзаарч энэ дээр нь тайм гэж дуудаагүй учраас л тэгээд ямар нэгэн тийм техникийн алдаа хүнслэн байх болчихж байгаа юм л да тий. Тэгээд дээр нь нөгөө OKC талаас харахад челленжгүй. Тэгэхээр бас хэцүү. За Rockets ямар санагдчихэв? Нээлтийн тоглолтоос нь харахад энэ үйлрэл хаана хүрэх юм шиг байна? Хэр таалагдчихэв? 109 солилцоонууд дээр нь тус бүртээ ямар дүгнэлттэй байна? Зоос эхлэе. За Хьюстны хувьд ерөөсөө тэр чигээрээ Фред VanVleet-ийг бэртэлтэй алддаг бол энэ багийн энэ жилийн одоо харж байгаа хүсч сорж байгаа юмнуудыг бүгдийг үгүй хийчлээ гэж би бол бодод байна. Стивен Адамсаас босод дөрөв нь бол яг баталгаатай гарааны тоолох хүмүүс гэдгийг тасгалжуулагч хэлсэн. Тэгээд гараа бол их л сонирхолтой. Энэ гараагаараа одоо хэр удаан явах юм бол надад бол их үзэхэд энэ тавд харахад бол их л хүндэл санагдсан. Нээлтийн тоглолтын түүхэнд хамгийн өндөр бүрэлдэхүүн гэж байгаа шүү дээ. 2 м давтсан. Хамгийн жижиг нь 6-7 6-7-той 2 м нэгтэй Амен Томпсон байгаа шүү дээ. Гэхдээ Амен Томпсон ч өөрөө тийм нуруутай ч гэсэн айхтар тесрэлттэй бие хүчтэй хүн байхгүй. Тэгээд тийм бүрэлдэхүүн гаргачингууд угаасаа тайлбар дундуур ер нь ажиглагдсан дөө тий. Холбогч үнэхээр байхгүй байгаа нь. Бөмбөгөө олихдоо яг үнэндээ ингээд нэг юм холбон тоглогч хүн чинь нэг өөр байдаг да. Тэгээ нэг бөмбөгөө нэг угаасаа 50 залаад таслуулахгүй тодорхой гэдэг ч юм уу тий. Ийм нөхцөл байдалд ерөөсөө орохгүй. Яаж зоо давуулах болдоо таслуулчих үдэ гэдэг ийм айцтай тэр нэг нүүрийн шугамнаас зооны шугам хүртэл явж ирээд байгаа. Одоо Хьюстны фэнүүд хэрвээ бүтэн удирдлийн турш ийм сагсан бөмбөгийг үзэх юм бол орой болгон 82 удаа нэг ийм айцтай л үзэхэр юм бэл. Яана одоо алдчих үү. Хизээ таслуулах бол оноо ойрхон явж байгаа нөхцөл ялангуяа. Тэгээ яаж яах нөгөө шингүү мингүү ингээд залаа орох нь их угаасаа эвгүй байгаад байгаа юм л та. Тэгээ нэг юм холбогч нар ч юм бол ингээд хүмүүсээ үрж мөрдөж тийм байхгүй. Тэгээ орж ирээд нуруугаа хараад нэг тал руугаа харцаад хүн ирэхийг хүлээгээл нэг ханах хүлээл хүлээгээд байгаа байхгүй. Тасгалжуулагчийн зурсан. Тэгээд угаасаа OKC ч гэсэн тэрнийх нь эсрэг урд чугамдаа жинхэнэ үдэж хамгаалсан байхгүй. Угаасаа бөмбөг таслах магадлал угаасаа өндөртэй байгаа учраас. Тэгээ тэргээрээ ч олон таслалт бас хийж чадсан. Тэгэхээр азар би тайлбар дээр хэлжсэн да. Бусад 29 баг OKC шиг ингэж урд чугамдаа хамгаалахгүй юм да гэж. Тэгээ нөгөө талаас сайн талаас харах юм бол энэ өндөр бүрэлдэхүүн самбарт бол үнэхээр илүүрэх боломжтой гэдгээ бас ер нь харуулсан. Тийм. Эхний хагас чинь бараг 10 самбар мамрын зөрүүтэй байсан баха. Тэр том хүмүүс ч ерөөсөө хамгаалтын самбараа бүгд найдвартай авчиж байгаа. Тоглооны самбарт авдгүй махад ядаж ингэ бөмбөнд хүрээд гэж нэг эсрэг багийн хурдан тоглоо явах процессыг бас ингэ саатуулчихж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол авах чимтэй, алдах чим зөндөөтэй харагдсан. Тэгээд мэдгүй одоо гараанд гарч байгаа тэр Томпсон энтрийг яг холбогчоор тоглож сурахыг хүлээх юм уу эсвэл хин нэгэн одоо Евролигт ч юм уу тоглож байгаа ч юм уу эсвэл чөлөөтэйг байгаа холбогч нараас хин нэг авчрах юм уу бүү? Одоо арга ядаж Аарон Холидейг бас гаргах хэрэгтэй л юм болов уу та. Гэмтэл бэртэлгүй гайгүй байвал. Би бол тэгтээ эхний хагасыг үзээд Rockets-ээс амар айсан. Ямар өндөр бүрэлдэхүүн, ямар амар юм бэ гэж бодсон. Гэтэ KD ирсэн ч гэсэндээ ер нь бол шингүүний баг л гэж явна үстэй Rockets. Тийм үү, тэрэн дээр санал хэлж байна уу? Тэгээд ерөнхий агуулгаараа одоо 4 үеэр нь харуул тийм л баг л та. Гэхдээ тоглолтыг хэн төгсөхгүй гэвэл
төгсгөж таарах байна. Тэгэхээр Шингүн бас амар формтой орж ирж байна тий. 100 угаасаа Европын аваргаар харлаа. Тэгэнгүүт энэ үлрэл нөгөө Стивен Адамсыг ер нь 5 дээр ашиглавал Шингүн ер нь тэгээ 4 дээр ер нь алах юм шүү тий. Тэгээд бид өнөөдөр бас гоё таамаг өгөн таамаг дээрээ Rockets-ийг хин хаагур үнэлснийг харъя да. Тэгээд аваргуудын тухай яри улирлын нээлтийн 2 тоглолттой дараа нь нэмэлт цагт хоцсон түүхэнтэй анхны баг боллоо. Тэгээ ямар их ачаалал авч ийна тэр аварга хамгаалах боломжууд шээ нэг юм гараад ирсэн шүү дээ. Бүр ингээд хилаацсан. Тэгээ тэр чинь яг өмнөх өдөр нөгөө эхнэрийнх нь Хейлигийн төрсөн өдөр байсан баг. Үнэхээр ядарсан баха. Одоо дараагийн тоглолтыг баг маргааш хийж таарах нь эсвэл нэгтгэд хийх нь манай цагаар. Тэрэн дээр баг шээ тоглохгүй ч гэж магадгүй. Хатаагийн эсрэг би бас амраачаасай л гэж хүсэж байна. Тэгээ Jada байхгүй. Гэтэ яг нэг найдаж байгаа юм Home-гийн улирлыг айгуу гоё ихлүүлж байна. Rockets-ийн эсрэг тоглолтын дээр би бүр Jada-г хараад хайр ураад л байлаа. Яг аварга хамгаалах боломж гэсэн гарчтай л одоо хилцүүлэг өрнөх хэрэгтэй юм шиг байна л та тийм. Тэгээд Хамгаалах. Би бол хамгаалах боломжтой л харж байна. Яг тэгэхээр эдгээр ч нэг аварга аваад үзсэн. Гэтэ залуу баг ханах сэтгэл зүй бол байхгүй шүү дээ. Одоо жишээ нь юу гэдэг нэг юм праймасаа хитрээд явж байгаа тоглогч нар бол ингээд нэг зорж байгаа нэг аварга авчвал ханах тохиолдол байдаг. Эдгээр ч юм бол залуу баг учраас нэг ханах сэтгэл зүй байхгүй бах. Тэгээд дээрэс нь юу гэдэг яг үнэндээ эдний урдлын хамгаалалт өнгөрсөн жилийнхээс илүү сайжирсан л харагдсан. Тэр өндөр бүрэлдэхүүн түүний эсрэг тоглож барьж байгаа. Тэгээд угаасаа нэг Кейсн Волс, Aaron Wiggins за тэгэл одоо тэр нэг Barn Heiser гээ залуу гарч ирэх юм. Ер нь урд чугны хамгаалалт яг саний хамгаагийн хэлдгээр угаасаа дөг суудсан мөлий. Окс бол. Би одоо хамгаалтаараа угаасаа аварга авсан. Тий. Хамгаалтаараа бүх сул талаа нөхдөг. Тэгээд одоо хамгаалтын ч одоо гол зүйл ч одоо ур чадвараас гадна хүсэл маш их шаардлагатай. Тэгээд аварга авсан баг тэр нэг хүсэл нь яг адилхан төвшөнд байна уу гэдгээс л одоо надад бол их зүйл шалтгаан. Түүнээс бол одоо солилцоо намайг цус сэлбээгүү гэхдээ би тайлбар дээр хэлээдсэн. Залуу цус өөрөө сайн төлждөг юм аа. Энэ залуучууд тэр хүрх өстөө зэгдээ хүрх ерөөсө болоог байгаа учраас одоо эжэ мижлийг бол улирлийнхэнд бол онцолж байна. Топичийг одоо болтол бид нар хараагүй байна. Тэг минуттай, тэг оноотой, тэг ассисттэй, тэг саппорттай аваргыг өгчтэй залуу гэж байгаа шүү дээ. Сая энэ жил удирдлагын тоглолтод нэг л тоглосон шүү. Шарлотын эсрэг. Тэн дээр бас нэг 11 мега онооч үлээ. Тэгээ нэг 5 самбартаа 7 дамжуулалттай ч үлээ. Тэгж тоглосон байхгүй. Тэгэхээр чи тийм өндөр нуруулаг холбон тоглогч байна гэхээр чинь ээж мичл ингэ сайн тоглож байна. Тэгээ ард нь тийм хүн тоглохгүй байгаа тань гэхээр чинь л өксөд цус хэлбээгүү ч гэсэн яг саяны озыг хэлдгээр угаасаа энэ залуучууд учраас тийм шаардлага байхгүй л байсан. Яг тэрийг бүр нарийнчлаад хэлэх юм бол эвгүй гэж хэлээд байгаа ихлээр карьер нь уруудж байгаа тоглогчийг бол сэлбэх хэрэгтэй байдаг. Эдгээр чинь болохоор карьер нь дээшиж явж байгаа өөрсдөө боожож хөгжөлтөө сэлбэгдчихэж байгаа. Туршлага суучж байгаа учраас нэг тэгж хин нэгэн туршлагатай тоглогч юм авчраад байх шаардлагагүй болчихж байгаа юм л да. Энэ жил бас одоо Чет Хомгэн, Джейлен Уильямс хоёрын руки гэрээтэй сүүлийн улирал. Тэгээд энэ хоёр дараа жилээс 40 саяын цалинтай юм хоёр супер болоод ирэнгүүт одоо энэ аварга авсан цөм бүрэлдэхүүний хадгалах сүүлийн жил гэсэн үг л дээ. Ер нь бол ихчээл Хартенштайн нэмээд Карусогийн цалин бол хамгийн эхлээд яригдаж эхлэх баг. Тэгэхээр одоо тэр үед одоо хүлээхээс наан яаж аварга хамгаалах вэ? Сул талуудаа яаж нөхөх вэ гэдэг дээр л ажил. Яг харахгүй гол асуудал бол шидэлтийн асуудал байна. Эхний хоёр тоглолтод ер нь 25%-тай 26%-тай 3-аас шидэв. Хоёр нэмэлт цаг гарсан тулдаа тэр 3 шидэлтийн тоон нэг 9, 10, 11 болсон байна. Тийм баг. Өнгөрсөн жил чинь дунджаар нэг 14 орчим шидэлт оруулаад байсан баг шүү дээ. Яг плей-офф финал руу ингээд тэр нь буураад байсан ч гэсэн. Яг энэ удирдлагын эхлэл шиг юм уу шидээг байхгүй. Яг тэрийг нэг бас ойлгож болох нэг өнцг нь удирдлагын ихэнд ер нь зүгээр супер одод хүртэл ингээд нэг юм тоглолтоо олж чадахгүй хийвгүүл байгаад идэг шүү дээ. Тэгэл нэг тэрнтэй л яг ингээд нэг 10 тоглолтын дараа ч юм уу нэг жигдрэл явчихдаг л та ер нь баг баг. Би одоо яг наатан дээр ч асуумаар байгаа байхгүй. Хүмүүс одоо ер нь манай сагсан бомбыг сонирхогчдод энэ бэ үзэгчд аврагын шаардлага гэж яриад байна л та. Тэр нь яг юу юм бэ? Одоо тандарт харагдаж байна. Тэр нь одоо яг харагдаж байна уу, харагдахгүй. Ер нь тэгээд одоо тэр зунжингаа одоо бид нар мэдэн штэ. Манай JR Smith чинь нэг зунжингаа шоуд зунжингаа яаж яд нүцгэн яваад. Тэгээд хаасайгуу те хүмүүс мэднэртэй. Тэгээд ер нь бэлтгэл нөгөө
100 болгон хийдэг бэлтгэл нь яг адилхан төвшөнд хийхгүй тий одоо энэ тэнд очиж баярлаж очисон газар болгоныг шампанск задал тийм үү тий Тэгээ манайхаа чи шампанск задлж чаддгүй хүмүүс шүү дээ. Тэрэнд бол өнгөрсөн л өөр баг. тий тэрийг л одоо шаардлага гэж яриад байна. Нилээ ер нь яаж утсан. Бэлтгэл дутуул байгаа гэсэн үг. Нөгөө бусад багийнхан чинь эрт улирлан дуусаад 4 сард плейофф ороогоо дуусаад амархан амраад яг формат тааруулаад ингээ ороод ирж байгаа. Манай хэд чинь бусдаас сүүлд ажилласаа гарангуудаа ерөөсө бэлтгэл хийхгүй явж байгаад шууд хүрээд ирсэн. Тэгэхээр зүгээр угаасаа хар ухаанаар бодоход босод багуудаас плейоффт эрт мултарсан багуудаас заа нэг 2 сараар лав хожимдож бэлтгэлээ хийж байгаа гэсэн үг. Хувийн ч бай, багийн ч. Жигдэрх юм жоохон хойно орж ирнэ. Гэтэ нэг асуудал биш шүү дээ. Гэтэ би бол та нарт аврагын шаардлага байхгүй байгаа гэж бодож байгаа. А зүгээр саяны 2 улирлын ихэнхээс одоо өчигдрийн Индианагийн тоглолт амар байлж штэ. Бүр ямар хэцүү тоглолт байгаад. Тий, хүн дутуу байсан да гэж бодож байна. Карусачийн тархины хөдөлсөн байгаа да. Жэйдо байхгүй байгаад байна да. За үргэлжлүүлээ тэгээд энэ улирал бас хамгийн хүлээлттэй байгаа байсан багийн нэг Los Angeles Lakers болон Golden State Warriors. За энэ хот ээж тоглох гээд байгаа. Сүүл ярих байна. Тий ярина. За тэгээд энэ хүн харилцаа тоглох болох. Америкийн болон Монголын фэнүүдийн хамгийн их хүсэн хүлээдэг тоглолт доо энэ тоглолт бол. За тэгээд Лука ямар ч байсан энэ өдрөл бол өөр шүү гэдгээ ямар ч үсэн харуулахаар гарч ирэх шиг болно лээ. Өнөөдөр ч гэсэн тэр нь харагдлаа. 49 оног өнөөдөр бол жишээ нь Миннесотаг хойцсон тоглолтод авлаа. За энэ ихний тоглолтын үед бол бас 30-аас 40-с дээш оног авсан. Энэ дээр уг нь боог асуусан. Гоё яриа. Хөрнөхөөс Юу гэж өмөрөх байсан бол. Lakers аварга авна гэдэг юм шүү дээ. Яг тэгж хэлж илээ. Энэ жил Lakers аваргуул гэж орж ирсэн дээ. Энэ тайлбарыг хийхээр орж ирэхтэй. Энэ хоёр баг дээр одоо яг нөгөө wild card гэж хэлээд одоо яг ямар тоглогчоос яг цаашаа явах уу гэдэг нь хамарх. Kuminga тэгээд Aiton энэ хоёр хэр тоглохоос энэ хоёр багийн плей-офф амжилт үзүүлэх үү гэдэг нь шууд ер нь бол хамаарах баг. Тэгээд Энэ дээр бол тэгээ Kuminga илүү байлаа шүү дээ. Яг 100 навчирсан тоглогчдоос нөлөөгөөрөө бол тий. Aiton бол жоохон хүлээтэнд хүрсэнгүй. Smart Aiton хоёр дээр юу хэлмээр байна? Aiton бол багтаа дасах хугацаа мэдээж хэрэгтэй. Kuminga бол энэ багийн одоо системийг бол мэдж байгаа айл хэдийн одоо танил хүмүүстэйгээ тоглож байгаа болохоор арай өөр ялгаа нь тэр баг. Тий. Гэтэ Aiton-ыг зүгээр би одоо систем тасна гэдэг дээрээс гадна бас өөрөө хувийн бэлтгэлээ ер нь энэ 100 жоохон тааруу хийсэн юм болов. Хөдөлгөөн бол нэлээд нэг тийм зуураатай гэж ярьдаг чинь болохгүй байгаа л шүү дээ. Тийм. Тэгээ залуу тоглолт энэ чинь 30 хүрээгүй байгаа юм шүү дээ. Тэг хийчгээр юмнууд дээр нөгөө бид нар өмнө нь уг нь Aiton-ыг бас нэг юу хийдгийг финад гарсан үед нь хартсан болохоор тэрэн шигэ хүлээлт байгаад байж бас магадгүй л дээ. Санстай финалд гарлаа тий. Тэ. Өөрөө 2 онд. За энэ шилжилтийг харж ханахгүй юм да тэгээд. За тэгээд Стефл дуусгасан энэ тоглолтын хувь заяаг бол Dalton Knecht бүр яг өнгөрсөн өдрийн хайпаас олбор шууд унчлаа тий. Тэ ер нь тэгээд хэцүү байгаа хөө. Нэг солих гол, буцаагдаал гэснээ ер нь солих блок листэнд нь одоо байгаад байна шүү дээ тий. Солилцооны блокт нь. Lakers бол яг нөгөө өсөн үлээж исэн шидэгчээ авчлаа гэдэг айгу баяртай байсан чинь солилцоонд оруулаад энэ төлөгчөө жоохон унгаач. Тийм нэг Марк Уильямс гэж нэг нь бас болж байгаа юм л. Smart-аас тэгээд нэг сүүлийн хэдэн жил яг нөгөө юм гоё хождог багуудад байгаагүй ч юм уу одоо бол Lakers гэсэн би амар алаад өгөх гэд жоохон хүлээлттэй байсан. Өнөөдөр гайгүй л үдсэн байлээ шүү дээ хөрхий. Өнөөдөр ямар хөө байсан юм? Бас нэг эвгүй нөхцөл дээр чинь нэг бөмбөө таслаад бас тоглолтыг эргүүлэх моментийг бас хийж өгсөн байлээ. Өнөөдөр чинь миний санаж байгаагаар Smart үлрэл бүтэн тоглоогүй шүү дээ. Тэгэхээр бас нэг юм талбайн мэдрэмж, ордны мэдрэмж, нөгөө нэг яг юм тоглолтын мэдрэмж бас баг зэрэг ингээд нэг юм холцсон байсан байж магадгүй. Энэ чинь нэг юм баг багаар тэрэндээ орох цаг хугацаас хэрэгтэй. Одоо ер нь гэхдээ үлрэл дөнгөж эхэлж байгаа учраас одоо үзэгчд маань ч гэсэн энэ жид болгоно л анзаардаг баг. Үлрэлийн өмнөх тоглолтын дээр нэг тоглогч амар сайн тоглож моглол. Тэгэл яг үлрэл эхлэнгүү тасгалжуулагч юм төхөө болол байхгүй болчдөг тохиолдол зөндөө байдаг. Баг болгоно байдаг. Тэгэхээр ер нь үлрэлийн өмнөх тоглолт үлрэлийн нээлтийн заа нэг эхний 10 тоглолтод бол ер нь итгэхий аргагүй. Тэгээ бас өмнөх үлрэлээр нь тухайн тоглогчийг дүгнэх айгүй хэцүү байдаг. Ягаад тэгэхээр ингээ харахаар руки жилдээ ч юм уу Embiid ямар нэгэн байдлаар орж ирсэн эхний жилдээ one season wonder гэж ярьдаг нөгөө нэг тухайн үедээ амар гялалзаад нэг үлрэл.
Тэгээд ингээд дараа улирлаас нь тоглолт нь унсан тоглогч гэсэн зөндөө байдаг. Эсвэл гэрээгээ авахаараа дараа жил нь байхгүй болчдөг хүн ч байдаг. Тэгэхээр ингээд ер нь өмнөх юмар нь дүгнэх айгүй хэцүү. Тэгээд нэг ихний хідэн тоглолтоор бас дүгнэх ер нь жоохон хэцүү. Яг ихний хоёр тоглолт нэг зүйл харагдсан. Laravia бол Dorian Finney-Smith-ийн орон зайг бол хаанч хүч нөхөж чадахгүй гэдэг би бол тийм л бодлоо шууд байна. Dorian Finney-Smith-ийн хамгаалалт тэр талбайг задлж өгдөг тэр байдал бол ер нь бол яг тэр 3D үүрэг бол бөмбөггүй өгүүлэгдэх болов гэж бодод байна. Тэгээ уг нь тэр тоглолт нь хэрэгтэй. Даанч Finney-Smith-ийн тэр шагаанд нэтгэсэнгүүл Lakers-ийнхэн. Ер нь гимтэлтэй байдаг шүү наа чи ингээд одоо тэгээ Houston ч гэсэн 4 жилийн гэрээг бол авчлаа. Тэг юу болох юм бага. Гараагүй л байна ямар ч байсан. Тий талбайд одоо гарч ирээгүй л биш жишээ нь. Тий. За тэгээ Luka Magic дончч өнөөдөр бас амар байлаа шүү дээ. 49 оноо авлаа. Нэг оноо нэмээд авчихгүй. Lakers-ийн эхний хоёр тоглолтод хамгийн 92 оноо авсан. Өмнөх нь Jerry West 81 оноо л авч ирсэн байл. Дээд рекорд нь. Тэрийг эвдсэн. За тэгээд LeBron James гэж энэ цаг үеийн агуу тоглогч маань 11 сарын дундуур ер нь Christmas-аас өмнө болвол ирчихнэ. Тэгээд одоо байгаа гимтлийн асуудал нь гимтэл биш те өвчин. Юу юм бэ? Одоо тэрийг яг гэмтэл гэх юм уу? Тэр чинь юу юм бэ? Би ямар ч сан бүсгнээс доош хэсгийн нэг тийм зовир юм. Өвдөлт тийм одоо Байнгын өвдөлт шахах. яг ууц энэ ташааны ард тэр нэг мэдрэлийн суцын дараа тэгээ гойруу нь ингэж одоо өвдөлт тэр одоо мэдээ алдах гэх юм уу тийм зүйлүүд байгаа шүү. Тэр нь миний ер нь ойлгодогоор энэ зүүн маш их гольф тоглосон. Тэгээд тэр гольфч өөрөө хүний нөгөө сэрн нуруунд дээр их ачаал ирдэг. Тэгээд тэрнээсээ л одоо хүмүүс одоо хөгшин хүний өвчин гэдэг. Энэ бол илүү жоохон гольфтэй холбоотой гэж би хараад байна. Тийм байх юу угаасаа. Донч тэгээ гой турсан байл шүү. Остер Ривс Донч хоёрын хослол бас ер нь Lakers-ийн эхний хоёр тоглолтод. Одоо тийм дөөр энэ хоёроос зүгээр ширхээс хүн байхгүй. Харин уул нь жоохон ачимураа бас юм хүлээгээдсэн юм аа. Өнөөдөр ачимураа сайн тоглосон. 23 оноо авсан байсан. LeBron 2005 оноос хойш бүх хотод өнжөөг байгаа. Энэ жил одоо ер нь энэ байдлаараа бүх хотод өнжих анхны ч 2005 оноос хойш бид нар LeBron-ыг бүх хотод харахгүй байх үедээ тийм бодол зүгээр тийм одоо юу гэдэг одоо тийм боломжтой санаа. Яа тэгэхээр 7 сарын сүүлээр энэ одоо өвдөлт нь өвчин гэхсэн. Тэрнээс хойш LeBron хийдэг бэлтгэлүүдийг хийгээгүй. LeBron 100 бол бэлтгэлээ үнэхээр одоо төгс хийгээд орж ирдэг тоглогч тэр тим хэмжээний бэлтгэлжилт байхгүй. Тэгээд 11 сарын дундуур бол яг баталгаатай ирнэ гэдэг биш. Тэгэхээр тоон хүрэхгүй байх боломжтой. Дээрээс нь орж ирэхээр нөгөө бэлтгэлжилт нь тааруу байвал яг LeBron бол LeBron. Тэгтээ бол хамаагүй л дээ байна. Голон дээр тоо хүрэхгүй юу л. Тоглолтын тоо нөгөө нэг тэр чинь заачдаг тий. Тэгээд бас санд асуулга энэ төр юу гэж болоо. Санд асуулгууд бол гайгүй л ах л та. Санд Тэгээд тоглохгүй байгаа хүн бол хэцүү шүү дээ. Яг үнэндээ бол тийм. Тэгээ баг нь бас хаана байх вэ гэдгээс шалтгаалаад. Тэр чинь бас нэрээ бас манай гашралж байгаа л да. Тэгэл нэг Christmas-ын тоглолтоос эхлээл нэг 2 сар хүртэл нэг чухал тоглолтууд тэгээ нэг би үүдээ орон даяар гарч байгаа тоглолтууд дээр тэгэл нэг triple double төгсөн статус одоо үзүүлэл тэгэл нэг back to back нэг өнжөөл гайгүй тоглолцоход гайгүй баха. Хамгийн ихтэй 10 тоглолт өнжлөө гэхэд за 70 тоглолт 72 тоглолт нь дахиад хиддэн өнжих вэ гэд бодохоор 65 даа хүрэхгүй бол бас all NBA сонгогдохгүй. Тэгвэл одоо цалинд нь нөлөөлнө. Тэгэхээр одоо ер нь LeBron-ийн хувьд бол бас л энэ одоо санаанд ороогүй ийм өвдөлт энэ байдал бол их л олон зүйлд нөлөөлөхөөр л харагдаад байна. LeBron-ы тухай одоо ярмаар юм зөндөө л тэр нөгөө зар сурчлагааг энэ ч ярмаар байна, зодог тайлбар энэ ч ярмаар байна, шийдвэрүүд энэ ч ярмаар байна тий. За гэхдээ бүр хамгийн сонирхолтой сэдв рүүгээ оръё. Би энэ тоглолтыг баг OKC-гээс илүү хүлээж исэн. Flag болон Wemby-гийн уучраа. За энэ 11 хамтдаа эзэгнэн гэдэг байгаа энэ хоёр тоглогчийн тоглолт юу болов. Хайр гаргийн хүн бүр үнэхээр утгаараа энэ жил хайр гаргийн хүн болчихжээ. Бүр ёо энэ бол амар том мэдгэдэл тоглолт. бас хамгаалтаар тайлбарлав. Эндээд нэр үнэхээр утгыг алдуулсан. Гар мар нь ямар ч урчин базар. Би тийм жоохон үгчиг харагдаж байгааг ерөөсөө харж байгаагүй. Өнөө Тэгээд тардаа эдийн өөдөөсөө ингэж амархан тохиулж мохуулдаг. Өөдөөс нь тоглолт өөрөө чадахгүй тий. Айж иргэдэг. Тийм Йоо ийм энэ бай. лайвыг хараач тий өрөөнд. Тэгсэн нөгөө талд нь флэг манчтэй өөрхий яа харахгүй нэг ихний тоглолтч байсныг хэлэхүү тэгээд үнэндээ халуулсан нэрээ.
Касл бас үнэхээр гоё орж ирлээ л дээ Тий. гол нь Гэхдээ тэгээд дагаад бүгд Спurs ягаад үнэхээр гоё. Вемби ард зогсож байхад бол хинч зөрөгтэй тоглох юм билий. Багийнхан тоглогч бол. Хамгаалтанд энэ Тий. Эдээд гэхдээ Вембиг амар сайн хамгаасан тий. энэ Өөр үнэхээр чадлаар хамгаасан. Энэ минь бол зүгээр юу гэсэн юм бэ? Хүн байхгүй. Урлаггүй ирнэ урлагтай харагдаад байна. Тийм нэг юм Уртаа. би антом нь болохоор нэг юм амар урлаггүй харагдаад байгаа хэрнээ. Яг хөдөлгөөний эвслүүд бол амар сайтай байгаа даа. Би бол ийм өндөр нуруутай за одоо зүгээр юу гэдгийг Янас ч юм уу те. Өмнө нь одоо Дурант л нэг юм утгагүй юм шиг байгаад байдаг гэсэн бохоггүй юу? Ийм өндөр мөртлөө ийм хөдөлгөөнтэй амар шидэлттэй гээд. Тэгсэн чинь Дурантаас өндөр хүн шүү дээ энэ ч. Яг найзуудыг нэг телевизүүдийн тэмцээнээр эдрэх нэг юм их үл харагддаг Тий. тийм. Вайнустон тоглохоор Болж гнаад нэг эвгүй юм шиг хэрнээ тэгээд ингээд нэг юм хөдөлгөөний эвсэл сайтай. тий гороо шидэд. Гурван шидэж шүү дээ. За Дэрн Харпер драфтын номер 1, номер 2-ын бас тулаан уг нь. Тий, уг нь бол. Тэгтээ хинч ярихгүй байгаа тийм. Тэгээд хамаг анхаарлыг Вемби өөр дээрээ авсан. Гэтэ Харпер үнэхээр сайн байсан. Тэгээ эн чинь энэ драфтын ангийнхаа бас шилдэг хамгаалан тоглогчийн байрлалын тоглогчтой Харпер. Энэ эхний хэсгийн төгсгөл бид нар нөгөө нэг бүсийн таамага өгнө шүү дээ. Тий. Тэрэнд бол Вембигийн ихний хоёр тоглолт надад шууд нөлөөсөн ерөөс. Надад ч гэсэн. Юуг нь нуухаа. Би энэ тоглогчийг ерөөсөө MVP тэгээд хамгаалан тоглогч шагнал хоёр шагналыг нэг өдөр зэрэг авах боломжтой л гэж харсан. Сүүл тийм Ер нь Энжээ явж исэн байж магадгүй тийм. MVP хамгаалан тоглогч хоёрыг. Янас Тий, Янас нэг сүүлд авсан шүү. нэг өдөр Тийм, Янас нэг үлрэлт хоёлоо. Нэг үлрэлт авч исэн баха тий. Тэгээ Янас гэсэн санагдчих шүү. Янсаас хойш авч байгаа юм. Хакимч бас байдаг байж магадгүй л бах. Вемби дээр яг уншиж байхад нэг зүйл харагдсан. 19 одоо дунджаар 19 тоглохоо өнгөрсөн үлрэлт тоглохдоо 9 3 шилжсэн. Энэ үлрэл тэгсэн чинь Эхнийх дээр бол 2-оос саяных дээр өнөөдрийнх дээр 3. Тэгэнгүүт одоо яг өөрийнх нь тэр өндөр өгөгдлөө бүрэн хүчин чадлаар нь л ашиглаж ийн гэсэн үгтэй. 40 нийт тоглооны 40% нь бодогдоод талбаагаас байсан бол улирлын өмнөх тоглолтод 75% нь бодогдоод талбаагаас байсан. Би ер нь бол энийг ашиглаж тоглох ёстой байна гэдгээ бүр ингээд бүр ойлгосон. Тэрийг нэгдүгürt ойлгоцсон баг. Хоёрдугаарт өнгөрсөн жил хөөрхий бас тэгэх гээд ч нөгөө Берн бас арай дутаад байдаг гэсэн баг. Гэсэн чинь энэ зун чинь маань өн чинь Бермээр суугаад булчмаас нэмээд шавлын яваад нисдэг болчоод ирлээ шүү дээ. Харин Вембигийн хамгийн их айлгаад байгаа юм тэр байхгүй юу? Энээс нь гадна эндээ бүр зун бүр амар ажилласан. Угийн дээр рүүки байхаас амар шалтгаан мэдгэжсэн л та. Эвдчихэж байгаа юм л та. Би ийм л хүн гэжсэн бол би ер нь ийм заавал ийм байхалгүй ийм ч биш болох юм байна гэдэг талаас нь хүн өөрийгөө эвдчихээр ер нь юу гэдэг яг хулын соноод хэлчихлээ. Харин эндээ сайн ажилласан гэдэг. Статын харъя л та одоо жишээ ихний тоглолт. Өнөөдөр бүр 9 хаалт гэсэн байсан шүү дээ. Юу? Тий. Гайхсан. Чөлөө шилэлт нь 11-өөс 9. Өнгөрсөн үлрэл 11-өөс дээш чөлөө шилэлт шийдсэн ганцхан тохиолдол байсан гинэ. Тэгэхээр одоо юусоо самбарлуу дайраад чөлөө шилэлтийн шугамны ард зогсоод ивэл 40-15-ыг бол бид нэр баг орой болгон харах юм шиг. Харин Хаким KJ хоёр аюулгүй тэр байгаа. л ахaltaа бас бэлтгэлүүд дээр тийм. би бол тэр хакимтай хийсэн бэлтгэл энэ дээр нэлээд гарч ирж байна да. Боцроо болохгүй чадсан нэг тэрийн түгжээг нь тайлбарлаад ингээд туулчих гээд ойлгуулсан юм шиг байна. Тэгээ өнгөрсөн улирлын хүн чинь бас Крис Болтой байсан хүн гэж байгаа. Одоо тэгээд өөрөө ингээд нөгөө илүү доошоо дайрсан довтлогоонууд хийгээд эхлэхээр яг нэг юм нь оновчтой дамжуулалтын тоон л өнгөрсөн жилээсээ бол буурах шинжтэй байх шиг байна. Тийм. Тэр бол хамаагүй тий. Гэхдээ хүсвэл уг нь дрибл дабл easy хийхэр хүн байгаа даа тий. Тэр Юм л байна. Хүсвэл шүү дээ. бүр наас нь quadruple double хийх боломжтой байгаа байхгүй юу? Өнөөдөр ердөө ганцхан хаалт дутлаа штэ ер нь хаалттай трипл дабл хийх. Энийг зүгээр бүтэн 48 минут ч юм уу 200 цаг сонгосон тоглолт Монгол дээр ойрхон тоглоод энэ хүн манай авраг бүх юм дээр ингээ ажиллаад байх юм бол бараг 5 стат 60-аас тийш гарах магадлал байгаа шүү. Бид нар амьдралдаа нэг тийм юм. 10 блок, 10 самбар, 10 ассист тэгээд 20 эдэн оноо ч юм уу тий. Өнөөдөр бүр 10 блок болох шахсан байхгүй. Тэгээд тэр нь ороогүй тэгээ 9 блоктой дуусч байгаа. Тэгээд за Сан Антонио Спорс гэж энэ агуу багийн нэг эрхэм нь энэ улирал байхгүй болоо. Тэгээ ер нь Спорсыг бол би энэ улирал хожно гэж таамгаа ер нь өгөөд нэлээд дээгүүр бичээд оруулсан байгаа. За тэгэн гуртаа за Вемби нэгтгэх сонголт энэ улирал Харпер өнгөрсөн жил Стефен Кастл гэд бодохоор яг сүүлийн 3 жилийн драфтын сонголт нь өстөөс бүр очлоо тий. Spurs Fox байхгүй байгаа шүү дээ. Тий, ирнэ. Гол нь 27 дунджлахаар хүн байхгүй байгаа шүү дээ. Тэгээ хурдтай
Вэмбитэй их Юусэн ажаар. Хокс өвүүлэгдсэнгүй шүү дээ хамгийн гол нь Касл Харпер хоёр байгаад байгаа учраас. Fox Wemby толбоно гэж боддоо ёо. За Spurs-ыг бодохоор амар Хоксын хэрэггүй юм шиг харагдаж байгаа Тийм. байхгүй жишээ. За флагийн тухай ярилцгаая. Энэ хүн бол одоо LeBron James. Санаа зовлтгүй гэдгийг харуулах гэж энийг бэлдсэн шүү. Флагт итгэж байгаа учраас Бид нар Wemby-гийн ч гэсэн нээлтийн тоглолтыг санаж Тийм штэ. шүү дээ. Ямар тааруу байлаа. Тоглохооны хувь ямар муу байлаа. өнөөдөр 49 он авж байгаа хүү маань тэртээ 18 онд анхны тоглолтондоо флаг шиг л байсан байгаа байхгүй юу да. 10 оноо 8 самбар 4 ассист тоглохооны хувь нь ер нь баг адилхан баг муу байгаа сте. Тэгээд 3-аас 1 чийгээгүй 5 шийдсэн. Торгуул 2 шийдэд хоёрдынгийн алдсан. Тэгээд флагийн ихний тоглолт дабл даблтай. Тэгээ эн чинь бас рекорд ямар рекордын гэхээр NBA-ийн түүхэнд хамгийн залуудаа хамгийн ихний тоглолтондоо дабл хийсэн анхны тоглогч. Энд чи одоо Эхний яг хагас бол айгүй чимээгүй байсан ш. Тэгээ би жоохон голонгой Аваагүй шүү дээ. гэд бүр гайхаад давталгаач байдаг байгаа гэсэн чинь. тий хоёр л давталсан. А тэгсэн чинь хоёрдугаар хагасд орж ирээ дабл хийсэн. Өөрийнхөө үндсэн байрлал биш болохоор бас нэг Харин тийм тийм хөхгүй байна. тэр нэг холбогч дээр тоглуулаад байгаа нь жоохон отоогоор хэцүү байгаа. Нэг юм тоглоо хийгээ сурсан юм насаа шал өөр юм хийхлээр жоохон эвгүй. Тэгээд эн чинь юм агсан төвчний орчинд шүү дээ. Коллеждоо эн чинь яг хуу зарим тоглолтод л ингэж бөмбөг авч явдаг байснаас яг багийнхаа цэвэр холбогч нь байгаагүй шүү дээ. Тэгэхээр чин тэр нэг юм нь бас дөнгөж ихний тоглолтноор нь шууд гараанд холбогчоор гаргаж гарчин. Бочоо гараад нэг оновчтой дамжуулалт өгөөгүй. Яг нэг хагас талбайд бол жишээ нь яг вингийн байрлалаас ч юм уу нэг юм лоу постноос бөмбөг аваад тоглох юм бол тэр чинь нэг юм өөрийнхөө тоглоо сурцсан байрлалаас хаана хүмүүс зогсож байгаа гэдгийг мэдээ тийшээ ингээд нэг юм нэг хоёр тоглоо бол найруулах боломжтой байхгүй. Тэр чинь ингээд бүтэн талбай бөмбөг заалж орж ирээд өөрийнхөө ерөөсө талбайг харж байгаагүй өнцгөөс ямиг харна гэдэг чинь бас хэцүү л болчихно. Тэр асуудал болчихдог. Тэгээ гайгүй хоо флаг. Тийм, гад баха гоё тоглогч байлаа шүү. Улирлын өмнөхөн ч гэсэн бас сүртэл их л. Өнөөдөр бол тэгсэн сайн. Тийм дажгүй л тоглосон. Яг хуу тоглооны хувь нь бас энэ шигээ жоохон муу байсан. Олон тоосох шийдсэн. Гэхдээ Тэгээ төөрнө өөрхтэй. агуулгаараа бол гайгүй. Гэхдээ баг нь Вашингтонд хожигдсныг бол шүүмжлэх ёстой шүү. Тэгээ яг нэг драфтын номер 1 тэгээд руки тоглогч нарт бас яг нэг иймэрхүү зовлон бас байдсан болов гэж би зүр хаяа боддیں۔ Өөдөөс нөгөө нэг маркл хамгаалж байгаа ч юм уу хамгаалж таарж байгаа тоглогч нар за энэ хүүхдэд эмбэг мэдрүүлнэ гэж орой болгон бодож гарч ирж байгаа шүү дээ. Бүх хамгаалагч нар. Ер нь мэдэрсэн л дээ. Руки бацаанд хин ч ингээд нэг анх удаа уучраад харахтаа нэг идлүүлчих гэж бодохгүй шүү Тийм. дээ. Тэгэхээр тийм хүн бас Мэдрүүлсэн яалтчих. Welcome to NBA. Ядж яхад нөөдөөс нөгөө Вэмби байж таараа тэгээ бүр Гэтэ улирал бүр ямар амар эхэлж байна те. Эхний өдрөө л 3 тоглогч 40 оноо авангуурт маргааш нь 2 оноо, 2 тоглогч 50 оноод хүрээд эхэлж байгаа байхгүй. Тэгээд нэг тоглогч 50 оноод хүрсэн тоглолт нь 55 оноог бас яриаг өнгөрцсөн юм байна шүү дээ. Шээ ямар ч сан карьерийнхаа дээд оноог бол авсан Индианаг эсрэг 2 нэмэлцээ гаргасан. За тэгээд гарийнх нь нөгөө дараагийн 50 оноо. За Денверийн улирлын нээлтийн тоглолтыг камттай харцгаая. Warriors-тай тоглосон байгаа. Би бол Денверт бүр энэ улирал амар өндөр хүлээлттэй байгаа юм. Харин тий би ч гэсэн өгч байгаад байгаа. Тэгээд одоо нээлтийн тоглолт гээл Тэгээ Жими Батлер, Стеф хоёрыг одоо энэ хоёр бас агуу нэг багт байгааг нь бас дутуу үнэлчихжээ л гэж бодлоо энэ тоглолтыг үзээд та гурав ямар дүгнэлтэй. би зүгээр яг нь Денверт сайн систем. Гэхдээ систем нь Йок гэж. Warriors бол стикер засгаж удаж үнэхээр нэг юм үйлдэл болгоны систем болгоод хөгжүүлчихжээ. Бага. Ямхнаар юм. Тэр тавигдж байгаа заслаанууд тэгээд энэ Хорфордын ухаантай хэлэх үү багт ямар ч гоё зохицдгийг тэгээ Жими Стеф бүгдээрээ ер нь юмаа мэдж байгаа учраас Нэг тоглогч 50 оноонд хүрэх жоохон буруу ч юм энэ шиг. тоглолт яг үнэндээ зүгээр айл ирч чийдэгчээр юм шиг нөхцөл байдал байлаа шүү дээ. Одоо тэр Аарон Гордны 10 холын зан шийдэл байгаагүй бол. Тэгэхэд Warriors тэгж уг нь илүү тоглох боломжтой байгаад байсан. Гэсэн чинь Аарон Гордон л бага харин оноо илүү байлгаад байсан л та. Лиг тэр чигээрээ одоо хоёр нөгөө том тоглогчтой гардаг. Энэ чинь гол хүн буруут нь одоо Йокич шүү дээ. Гэхдээ стикер дасгалжуулагч бол өөрийнхөө тэр философиос ухрахгүй юм шиг байна. Яг нөгөө хуучин Хамптон Тафтыг санагдуулмал яг тийм Кумингатай гарангууд яг тэр жижигээрээ гараад өөрийнхөө сагсан бөмбөгөөр нь үдсээр байгаад хожлыг авчлаа. Тэгээ эцсийн энэ шийдэлт мэдлэлт бол Тэгээ түрүүн Оси бас яриадсан. Кумингагаас энэ үйлрэл их юм хамаарна гэд. Куминга яалтчгүй энэ багийн бас ерөөсө салгаж болохгүй нэг хэсэг болцсон л хэлээ л дээ. Гэтэ одоо тэгээд Куминга гол нь явах хэсэг нь цаг хугацааны асуудал болж хуурчаад байна л да. Харин тийм.
сольчиж Эхний хоёр тоглолтыг үзэхээр тэхгүй ч юм шиг. Харин тийм явахгүй юм шиг л надад. Өөрөө бол гайгүй байгаа юм шиг те. Уг нь хүссэн цалингаа аваагүй байгаа юм шүү дээ те. Одоо тэгтээ нуур амьсгал бол дээрдсэн баха. Гөө мэдхгүй одоо тийм яг өвөл болж идэл юу болох юм. Өнгөрсөн жил ч гэсэн тэгэл стикер ашиглаж ийсэн аа гинтгэн удирлын 2 дугаар хагасаас бүр сэлгээ болгоод минут төхөө болол эхэлсэн шүү дээ. Хорфордыг авчихсан шалтгааны бас нэг нь одоо Куминга Хорфордтой их гоё. Тийм яг Куминга Грин хоёр хамт гарахаар тэгээд Батлер бас тийм сайн шидэгч биш шүү дээ. Тэгэхээр ингээд Стив Керри нэг дургуй юм олон шиддгүү тоглогчийг халбаатал байлгах дургуй. Тэгэхээр ингээд Хорфорд ирчингууд бас одоо Кумингагийн тоглолтыг бас гоё ингэж нээж өгөх. Тэгээ одоо уусаа стикер ч өөрөө тэрийг хэлжсэн шүү дээ. Green Jimmy хоёртой Куминга зогцохгүй байна гэж хэлээдсэн шүү дээ. Тэгэхээр одоо яг Озигийн хэлдгээрсэн Хорфордтой Стефтэй бол болж байгаа байхгүй. Өөрөө шидэлтнээр бас сайн ажилласан шүү. Ер нь шидэлт нь найдвартай байна. Тэгээд Гараас гарч байгаа хоёр тоглолт шүү дээ. Ер нь тийм техник тийм гараас гарч байгаа мэдэгдээд байна те. Арай нэг өөр тийм гарахад за энэ бол орхон дээ гэдэг тийм хүлээлт ихтгэл байгаад байна шүү. Тэгэхээр нэг юм яг шидэлт муутай тоглогч нар чинь нэг юм шидэлт нь янз янз болоод идэг байхгүй нэг шидэж байгаа сэгээсээ шалтгаалаад ингэдэг ч юм уу яадаг ч юм те кист мистэн сонин гардаг гарнаас релиз хийх хугацаанд янз бүрүүтэй байдаг. Тийм байхгүй. Куминга яг талбаанаас шидчихсэн. Их айтайхан л харагдсан надад бол. бүтэн 100-ны турш яг энэ драма дундуур яг өөрийгөө хурцаж яг бэлтгэлээ хийсэн харагдчихэв. Тийм. Тэгээ яг энийг сонсох үрдэл за би одоо өстө өөрийгөө харуулнаа үзүүлнэ гэж бэлтгэлийг бол Gold State хамгийн сайн хийсэн тоглогч нь л. Тэгээс яг өнөөдөр нөгөө дараас нь тоглолтод тоглоод тэгээ гол тоглогчтой бас минутын хязгаарлалчих шиг болно лээ. Өнөөдрийн тоглолт нь Portland-д тойж өгсөн. Тэгтээ одоо яг бүрэн потенциалын бол Дэнүрийн эсрэг ямарчсан цаг тухаас нь харлаа л гэж бодож байна. Эсрэгээрээ Дэнүр талаас уг нь түрүү нөгөө хоолой хэлсэн чинь энэ 100 хийсэн нүүдээс нь бол одоо хитгэл хүлээлгэж байгаа гэдэг. Эхний тоглолтоос харахад бол зүгээр Йокич маань жоохон хичээсэнгүй юу дээ л гэж харлаа. Амархан хийчдэг юмнуудаа алдаж малтаад. Гэтэл Йокич чинь 3 улирал дараалаад улирлын нээлтийн тоглолтод дабл хийчлээ. Бас трипл дабл хийчихлээ. Тэр нь ч өөрийнх нь зүгээр маш амархан хийчдэг юм. Эхний хагасл хийчихэр хүн шүү дээ. Мөр малаа хөөгөө явжсэн чамаагүй ирээ хийчдэг. Тэр яг ирсэн тоглогчдыг харуулж байна. Valanciunas, Tim Hardaway Jr, Cam Johnson, Bruce Brown гол хүн энэ Bruce Brown багтаага авраг авсан энэ багийн системийг мэддэг. Яг нэг Йокич тохирсон. Тий. Энэ тоглогч. Тэгээ тэрийг ч гэсэн сая харуулж л байл. Талбай дээр. Энэ бол гайгүй бах уу тий. Нэг тийм зүгээр ихний тоглолт аялын тоглолт таарлаа. Тэр утгаараа л юм болсон байх. Түүнээс яг явцдаа бол энэ яг Cam Johnson ихний тоглолтын дээр жоохон муу тоглолцлоо. Тэгсэн. 5 оноо чүрээгүй юу дээ бараг тэгсэн. Гэтэ ах техник тоглолт шүү дээ. Шинэ багийн тоглолт шиг. Би бол Дэнүрт бол итгэж байгаа. Дэнүр угаасаа 100 амар ухаалаг байчих юм л та. Нэг тоглогчоо 4 тоглогч болгочихж байгаа юм тий. Тэгээ өнгөрсөн жилийн бас нэг гол юмнуудынх нь сэлгээ байгаад исэн. Йокичи орыг залгах хүн Одоо айгүй сайн төвөнд тоглож болчихж байгаа байхгүй тий. Чи нэг за дундчлаад бодоход нэг 15 оноо бараг 10 самбар дундчлахаар хүн яг одоо тэгж тоглохгүй л дээ. Гэхдээ нэг 8 оноо 7 самбар аваад суугаад ахаар. Тийм нэг 20 өрхгүй минутанд нэг тгээ суугаад болчихж байгаа юм л да. Йокичиг амраагаал. Энэ бол гайгүй хөө. Авруудыг 7 цувралт. Тийм штэ. Зовоосон хоёр багийн л нэг штэ. Тий. За ингээ галзуу өрнөд өсөд энэ хэсгийг л хамгийн их хүлээлээ. Бид хэрхэн өрснгийг хараад топ 10 өгсөн тий. За эхний 10 байранд ямар багууд өрнөдөж жагсах вэ? За Неваас эхлээд тайлбарлаад явна да. За бүгд зэрэг гарч байна. Би бол OKC, Denver, Dallas, Houston, Clippers, Lakers, тэгээ Warriors, San Antonio гэж бодлоо. Minnesota энэ жил ер нь надад бол өнгөрсөн 2 удирлын амжилтандаа хүрэхэд хол юм шиг санагдаж байна. Тэгээ Memphis-ийг 10 жагсаалаа. Ерөнхий зургаараа нэлийн төстэй байгаа. OKC-г ер нь бүгд нэг жагсаасан байна. Санс ламгаа 10-т оруулаад ирсэн. Амгаа бол эсрэгээрээ Minnesota-д бол их итгэж байгаа юм байна. Тийм байна. Хоёрт төрсөн. Тийм байна. Ози бас гэсэн юм байна. За Houston-ыг бол ер нь нөгөө холбогч хүүгээс нь шалтгаалаад хулан л 2-т оруулснаас бид 3 бол 4-т тутсан юм байна. Би Lakers хэлтэй 8 битсэн санагдаад байна. Lakers арай 6 талаанда явуулсан арай дээр харагдчихэв. Амгаа Би бол хоёроо түрүү ярьснараа Memphis Phoenix хоёр дээр л нэлээ эргэлдсэн. Би бол Phoenix-ийг бол бүр
энэ жил уналт хийх байх гэж бодож байгаа. Магадгүй. Тэгээд би одоо яг үнний нүг хэлэхэд тэгээд тэр нэг 10 дугаар байрын баг дээр нэг тийм юу гэдэг ач холбогдол өгөөгүй маа. За Нимбагаас бусна Clippers-ийг яагаад ийм доогуур үнэлснээ сайхан тайлбарлана да. Clippers-ийг юу хэдэд битсэн бэ? Би Clippers-ийг 6-аар бичсэн юм бол Lakers Clippers хоёр төрсөн юм шиг байна. Тийм байна. Би бол Clippers-ийг бол ер нь үнэлж байгаа. Учраа болоод гэх юм бол ер нь яг одоо хамгийн зузаан бүрэлдэхүүнтэй баг юм биш Clippers. Тэгээ гол нь дасгалжуулагчд би итгэж чинь. Тайлбар дасгалжуулагч бол ингээ нэг пассыг эвлүүлээд яг нэг тоглогчдоос авах юм аваад ингээ гаргаж чаддаг. Би 9 сар бол байж чадвал тэгээд надад бол бүсийн финалд хүрэхэд бүрэн боломжтой үйлрэл. Би яагаад доор төрсөн хэлэхгүй. Би яг таяр шиг ингэж бодож амар олон жил болж байгаа. Тэгээд ямар нэгэн хараалтай баг гэдэг нэг юм хурц үсэг шиг юм байдаг. Яг юу ч юм мэдэхгүй ямар нэгэн одоо хин нэг нь баг юу ч болж магадгүй тэгэл ингээд алга болчихдог. Тэгэл гинжчээд байд юм л да. Яг тэгээд итгэв. Би бас Clippers-ийг доор үнэлсэн. Тэгээ яагаад гэхээр нөгөө Kawhi асуудал одоо бол намжчихлаа. Гэхдээ тэр ер нь өөртөө жоохон нөлөөлөд байгаа юм болов уу. Тэгээ би тэрийг жоохон ухсан байхгүй юу. Зун нөгөө гарч ирснийхэн дараа илүү мөнгө авсан байж болзошгүй үед нь тэгэн гурт тэр компани бүр яг л бодтой л юм байлээ. Тэгээд ер нь өвөл энэ нийлэн шууга тарих байх гэж бодсон. Тэгээд тоглолтод нь нөлөөлөх байх. Тэгээд хардан бас таргалцсан байсан. Илүү All-Star болохоор би All-Star-ын дараа л энэ юм шийдэгдэх байх гэх юм. Тийм. Агнаа тийм. Ер нь хаардан өнгөрсөн жил ер нь халаадсан шалтгаан гэрээгээ авах гал бэлтгэл сайтаа орж ирсэн, туранхаа орж ирсэн. Сайн хамгаалдаг байсан. Өнгөрсөн жил Ютад хожигдоол тэгээ шүүмжлийн байгуулж байгаа юм л та. Түүнээс яг өнөөдөр бол Phoenix-ийг жишээ нь хожил хаардан 30 оноотой сайн л тоглосон байл. Kawhi ч гэсэн 27 оноотой байсан тийм. Дажгүй хөө Clippers ер нь. Тэгээ лигийн 30 багийг насаар нь жагсаах юм бол хамгийн ахмад нь Clippers байна. Харин тийм нэгдүгээр би бас доош оруулах шалтгаан тэр шүү нэрээ. Тийм. Минийх бас тийм. За тийм байна да. За ингээд өрнөд бүсний сонь сайхан юм байлаа маш сонирхолтой байлаа. Тэгээ энэ удирлаас эхлээд баазрын маань ивент тэтгэгчээр Coca-Cola, Голланд банк, Unitel ажиллаж байгаа. Ер нь NBA маань бүх шуудууд дээр эдгээр гурван байгууллага хамтарч ажиллаж байгаа шүү. Баярлалаа. Тэгээ тэсэг хугацааны дараа бид дорнод бүсийн талаар ярилцъя үзэгчтэй. Иргэн тавтамаар л үзэгчтэй баазар нэвтрүүлэг та бүхэнд 11 дахь улирлынхаа хамгийн ихний дугаарыг хүргэж байгаа. Нэвтрүүлгийн платинум ивент тэтгэгч сайн сайхныг санхүүжүүлэн Голланд банк за үргэлжлүүлэн бид дөрөв дорнод бүсийн багуудынхаа талаар ярилцсанаа. Тэгээд энэ 7 хоногт бас ер нь драфтын ангийнхан маань мэдээлэл хийсэн өдрүүд байлаа. Тэгээ энэ удаагийн драфтын ангийнхныг ер нь онцгой гэж нэрлэж байгаа шалтгааныг энэ тоглолтын тоймос харъя. Бостон болон Фили тоглосон. За хоёр улирлын өмнөөс гэдэг. Бостныг одоо яриад явах. Филийг ярь тий. Филийг ч тэгээд Embiid энэ тоглолтын дээр одоо мэдхгүй нэг л биш үлээ нэр. Гэхдээ юу яасан ч юм ба тий 30 дээр ер нь гурлаа ярьжсэн шүү дээ нөгөө Фил Embiid ер нь хизээ ирэхин тодорхойгүй байна гэд. Тэгсэн чинь нөгөө удирлын өмнөх тоглолтод гинт ороод ирсэн шүү дээ. Тий. Гинт. Гэтэ ингэж орж ирснээс орж ирээгүй байсан дээр юм шиг санагдсан шүү. Гадны Twitter X одоо X платформ дээр Embiid-ийн тэр нэг юм бичлэгнүүдийг тастаад ингээд харуулсан байгаа. Хөлн дээр ачаалж өсөрч чадахгүй шахах байгаад л шүү. Тэр үлрэлийн өмнөх тоглолтын дээр бол гайгүйсэн шүү. Тий, гайгүй харагдчихсан байхгүй уг нь. За тэгээд энэ ер нь хайлайтаас бидний уг нь гол ярих хүн бол уг нь Embiid биш. Age-com. За Maxi ч гэсэн мундаг 40 оноо авсан. 40 оноо авсан тий. Age-com бол надад бол би л одоо ер нь улирлын өмнөх тоглолтууд Монголтуудаас нараад энэ улирлд дараагийн Jimmy Butler шиг тоглогч орж ирж гинүү даа л гэж бодоод тах шин. Үнэхээр нэг тийм гоё зоригтой, харизмтай бэлтгэл дээрээ байгаа тэр бичлэгэн тэгээл энэ тесрэлт мэсрэлт. Үнэхээр чи одоо яг харахаар тийм айхтар өндөр биш байгаа да. 1.96 одоо вэйч шиг л өндөртэй байгаа даа байхгүй юу? Яг одоо нэг 2 см өсгөл байх л та. 6 юм уу? Тий, тэгээд нэг 6 одоогоор 6 5 юм билээ. Тэгээд 6 болоод хаам гаралтай байлаа шүү дээ. Хаамын шгшээ байгаас сая өнгөрсөн жил бас Олимпийн нөгөө шалгалтын тоглолтууд орсон юм билээ. Яг драфтын нөгөө репортуудыг хараад юмнууд үзэж байхад их хамгаалт сайтай тоглогч бодож байсан. Ийм тесрдэг хамгаалдаг гэж бодсон. Ийм одоо товтлохооны
идэвхтэй товтлохоос айдаггүй тоглогч гэж хүлээлт бод. Гэхдээ энэ тоглолт зөвхөн энэ тоглолт гэсэл удирдлийн өмнөх тоглолтууд бас их бага товтлсон тоо энэ төрөд хэрэгүүлсэн байсан. Эмбит бүрийн залууга амар хайрлаад байгаа маа. Ер нь удирдлийн хэлнээс харагдаад байгаа. Тэнгууртаа ээж комби гол юм нь бас нэг энэ чи руки залуу те Бостны эсрэг тоглож энэ хэдийн жил Бостон бүр аврагын төвшөнд яригдахгүй ч гэсэндээ бас авраг авсан багийн эсрэг тоглож иж шууд нээлтийн тоглолтын дээр ингэж тоглохоор надад бол ээж комби амар санагдсан. Би болоос. Тэгээд Макси бас үнэхээр сайн байсан. А тэгээ би эмбит дээр нэг юм бодсон нь тоглохгүй гэж яагаад нээлтийн тоглолтод оролцсон гурт нь энэ үчи ядчил өнгөрсөн жилээ бодох юм бол бүл бүтэн мистаслд орчоод энэ үлрэл хожээ гэж бодож байгаа юм байна да гэж бодоод би филиг нэлийн дээгүүр өгсөн шүү. Ямар ч гэсэн тэр. Чи нөгөө тийм 4 оноо авсан юм би. Амар тойрог шилээс. Хамгийн сүүлд ярих юм аа. Хамгийн сүүлийнхээ алдааг ихэнд нь засаад байгаа юм. За ойлголоо болоо. Тийм филиг нэлийн дээгүүр өгсөн шалтгаан маань тийм. Тоглолт үнэхээр супер байлаа. 34 оноо 7 самбар 3 дамжуулалттай. Царай марийн хүртэл надаа яг л нэг Жимэр хүн тийм. Манай тулгаа олвол ёстой бөө аз жаргал байгаа. Яг энэ өдөр надаас бараг 5 удаа ээж ком гэж мэдгүй болоо гэж асуусан. Надаас бас нэг 3-4 удаа тэгж асуусан. Манайх шинэ үеийнхаа лидерийг авлаа гэж бүр Максигаасаа өндөрөөр үнэлээд Өнгөрсөн үлрэлийн дээр хар бараа үлрэлийн өстой нэг ганц гэрэл хийгээд энэ жил өнгөрсөн үлрэлийн дээр хар бараа байсны ачин одоо энд үр шимийн энд гарч байгаа байхгүй юу? Тийм. Түүнээс тэгэд байгаагүй бол нөгөө драфтын ирэх мэрхэн вилид очихгүй шүү дээ. Хураагдах байсан тэр нь өөр баг руу явах байсан. Тэгэж чинь 3 мурваар сонгож ийж ээж комиг авч байгаа шүү дээ. Гэтэ энэ асуулт нь шилдэг шин тоглож болох уу гэдэг шиг байна тий. Тий. Болох. Арай болохгүй хаа. Флаг дээр арай л гарахгүй санагдаж Би бол байна. флаг ийм амар онцгойр чадахгүй яваад байвал бас надад бол боломжтой санагдаж эхэлсэн. Ер нь бол яг хөө дөнгөж ихний нэг тоглолт, хоёр тоглолт, флагийн ч гэсэн ихний хоёр тоглолт л тоо. Гэтэ ер нь зүгээр ингээд нэг яагаад гэхээр одоо флаг жишээ данс бол амжилттай тоглох потенциал байгаа баг шүү дээ. зузаан баг. Тийм, зузаан байна. Одоо Антони Дэвис байна. Магадгүй Кайри 2 сард, 3 сард эргээд ирчих юм билүү те. Тэгээд одоо юу гэдгийг Дерек Лайли, Клей, Гаффорд, Вашингтон ч гэдэм юм ингээд дансыг бол ер нь өрнөдөд ихний 5 мавд байх хэмжээний баг гэж үндэгдээд шүү дээ. Тэгэхээр чинь ийм зузаан багийн хажууд Купер флаг яг үнэхээр лидер нь болж олон довтлооны эрх мэдэлтэй болохгүй бол статистик талаасаа бол ээж комбиг гүйцгэж авах хэцүү юм шиг санагдсан. Тэгээ яг өөрхөн үндсэн байрлал дээр нь флаг дээр бол одоо Najee Marshall, TJ Washington тэгээ AD дөрвөлөө ороод ирэхээр одоо флаг яалтчгүй нэг 1-2 дээр л тоглох орж байна шүү дээ. ингээ харахаар Edgecom одоо Paul George хизээ ирэх нь бид нар мэдэхгүй. Дээрээс нь Embiid яг тоглолт цаашдаа тоглох хэсгийг ч мэдэхгүй байна. Маккен бэртэлтэй бай. Тэгэхээр ингээд шууд нөгөө ногоон гэрлэр Edgecom нэг тоглолтод 20 довтлох эрх нь нэгж шүү А дээ. ингэж бодвол тийм. Тийм. Тийм, ингэж бодвол тийм ёстой тийм. Би харин тэр талаас нь л ер нь бодохоор Rookie of the Year чинь багийн амжилт хамаагүй юм чинь. Хувийн статаар статистик талаасаа харахад бол Edgecom авчиж бас боломж бол байгаа л Тийм байна. Энэ хоёр тоглогч яг аль багт байгаа вэ гэдгийг чухал байгаа тийм. Cooper Flag адилхан ингээд 20 довтол 20 довтлоо те статистик сайн байвал бас боломж мэдээж Cooper Flag даваад л байгаа шүү дээ. А гэхдээ Edgecom Cooper Flag хоёрын дээр довтлох тоо статистик талаасаа Зөрүүтэй болох. Edgecom нь арай илүү өндөр оноод ондчилж мэдхээр л харагдаад байгаа юм л да. Тэгээ энэ оны драфтын ангийнхны тэр нөгөө скаутын тайлнууд нь өстой эхний 5 бол өстой төгс байсан шүү тий. Тэр Өөгүй юм шиг 5 тоглогч байсан. Хамтгүй AC Bailey бол SBL бол хэцүү л дээ тий. Гэтэ SBL яг хуу Ютагийн эхний тоглолтод оролцохгүй гэж хэлсэн юм байлээ. Тэгж жагаад сэлгэнээс бүр сүүл чийдэр нь гараад оролцуулсан юм байлээ л тий. тэр Бэлэг дээр би бодсоо нэг хүмүүнтэй суугаад сайн аав болоод нэг арай өөр хүн болоо жоохон хүмүүжүүлгээ. Тэгээд уусаа скаутын тайлбарлан дээр бичиж байгаа бүх юм нь ерөөсөө зааш нь л тоглох. Тэрнээс биш бас л бүр урдуур сонгогдох байсан залуу байгаад байгаа байхгүй юу. За Orlando Magic руу оръё. Майамитэй тоглосон. Өнөөдөр хаана хожигдчихв? Атлантад хожигдсон. Атланта эйгүй яар. энэ тоглолтын дээр ч гэсэн ер нь ихний агс ер нь Майами тоглолтын хэмнэлийг удирдаадсан. Тий. Майами энэ жил яах юм? Ядаргатай Майамиг одоо тэг нэг чихэр тэгээд Болдгүй маа. Спонсор байгаа цагт энэ нэг юм хүн чинь нөгөө юмханаар юм хийгээд нэг бага ингээ явуулаад идэх байхгүй. Айгүй ядаргаа. нэг сургаггүй баачка нэг гинт цоороод 2-3 тоглолтоор авч явсаар гад нэг үлрэл дуусгач.
Хиро бэртэлтэй байхад л юм байгаад Харин одоо ирэхээр одоо бас Хиро бэртэлтэй цаг хугацаанд энэ Норон Паул үнэхээр сайхан довтлогоо тал дээр нь бол чирж ийн л та авч явж гоё болоод байна. 100 тэгээд нөгөө Европын аварт орсон тоглогчид бас гоё формтой орж ирж шүү. Тэ. Энд одоо Франц Вагнер байна тий. Тристан да Силва байна. Тий. Тристан да Силвагийн үйлрэлт одоо шууд шилдэг 6 тоглож байгаа юм шиг л. Үйлрэл ихний 2 тоглолтод одоо гол сэлгээний оноо авал. Энэ тоглолтын дээрс эргэж ирэхэд Тристан да Силвагийн тэр авсан оноонууд тэг тоглооны хувь их өндөр юм. Энэ дөрөвтэй. Тэг өөрөө нуруулаг, хамгаалтанд нөлөөтэй нөгөө талаас яг Фонтеки яг адилхан нөхцөл байдалтай байгаад байгаа юм шиг харагдаад байгаа. Майами эхний 2 тоглолтын дээр л Фонтеки их л гоё ашиглагдаж байна. За тэгээ Флоридагийн 2 баг. За энэ дэжтэй Майами баг хожижлоо л гэж бодоод исэн юм. Тэгсэн чи Орландо ямарчсан тэгээд Desmond Bain-ий тэр 3 оноо бол их хортой 3 оноос. Тэгээд яагаад тийм үнээр ирсэн ээ? Харуулсан. Бэн харин их гайгүй зөгцсохоор харагдаад байгаа тий. Үнд их хүрчлээл гэдэг байгаа болохоос яг л зөв хүнээ авцсан юм шиг тий. Яг өмнө яг Бэн шиг юм хурдан шидэгч байсан уу гэхэлэр ч бас эргэлзээтэй л тий. Тийм өөрөө нөгөө довтлогоо бас бүтээж чадамжтай хүн болохоор бас KCP-гээс харьцуулбал хамаагүй илүү л байна л да. Хамгаалтан дээр жоох. Бидний гол нь нөгөө за энэ дээр ингээл харахаар бүр ингээд ийм хар ажилд явдаг. Ерөөсөө зүтгэлтэй зан чанарын хувьд үнэхээр ийм бас өөрөө гоё хүн байгаад байгаа тийм. Залуучууд нэг гоё ах нь болоод явчихаар. Тэгээ Бэн гол нь яг бид нар нөгөө яагаад ингэж яриадсэн бэ гэхээр 4-4 драфтын 1-р төргийн ирэхтэй л гэж онцлоод байсан байхгүй та. Түүнээс Бэнийг одоо муу тоглогч ч гэдэг юм уу те. Тэгэж тэр өнцгөөс нь бол яриа. Одоо 4 Бэн би ч юм уу 4 Cooper Flag-аар солигдож ийн л гэсэн үг шүү дээ. Тэр нь драфтын ирэх нь юу ч болох юм цааш та те. Тэгэхээр л жоохон үнэтэй санагдчихсан. Гэтэ Бэн бол яг уу яг хэрэгтэй газараа л ирсэн гэж харагдав. Тэгээ 4 драфт ирэхий чи зөвхөн Монголд яриад байгаа юм шиг дэлхийд даяараа ярьж байгаа. Тэгэн гурт энийг Бэн өөрөө сонсож байгаа, мэдж байгаа. Тэгэн гурт нь би энд үнд хүрнэ гэдгийг харуулах гад бас Орландод гоё эхлэл тавьчихвог. Гэхдээ дорнод бүст тэгээ захиур хагалах юм байна баг. Гэхдээ би бол уг нь ийм гоё цонх гараад ирсэн жил Орландог уг нь өнгөрсөн жил юунд ажгүй сайн байсан баг. Энэ жил ингээд сайжирхсан гэж бодож байгаа учраас би бол хувьдаа дорн бүсийн 3 дугаар байранд бичигдэх потенциал энэ багт байгаа гэж хараад байгаа байхгүй хувьдаа. Би яг л тэгж бодоод сүүлд нөгөө нэг дорн бүсийн үлрэлийн таамаг дээр ч гэсэн дээгүүр оролцсон л байгаа л да. Би бас бүр 2-т оролцсон байна. Нэг зүйл харах хэвээр Jalen Suggs минутын хязгаарлалтад тоглоод. Нөлөөлийн нээлтийн тоглолтод 16 минут өнөөдөр 20 минут тоглосон. 16 минут тоглохдоо талбай дээр байхад нэмэх 15 үзүүлэлттэй байгаа байхгүй. Ер нь багийнхан тоглолтын араас манай огийн бол өстой амин сүнс Jalen Suggs мөн л гэж хөөргöd. Яг гэхдээ Suggs гол нь нөгөө хамгаалттай холбогч учраас бас амар гоо дайчин тэр нь Орландод бас хэрэг болоод байна. Тий Орландод эхний 2 тоглолтод ингэж илүүрхэж хожиж чадахгүй байгаа шалтгаан бол ер нь Suggs-тай холбоотой. Дээрээс нь одоо шинэ хүндээ бас нэг жоохон дасгаад зөгцөх гээд сурах юмнууд бол байгаа. Би бол Орландог бол би бол захиур хагална гэсэн итгэл бол надад бол бүрэн байна. Би ч гэсэн хагалцсан л гэж адилхан байгаа юм байна. Ямар ч гэсэн. Захиур хагалны захиур хагалны төвтэй та яг ямар утгаар ойлгоод байгаа? Бүсийн финал хүрнэ. Мөн үү? Тийм. Плей-оффт ч гэсэн ингээд үргэлжлээд явчихаар хэмжээнд л гэж үнэлээд байна. Би бол бүр бүсийн финал гэж бодоагүй. Ер нь бол зүгээр л удирдлагын хүчтэй нэг ихний эдтэй бол орчих. Зүгээр нэг удирдлагын амжилт гэж бол харахгүй бүр цаашлаад плей-офф гэж л бодоод байгаа. Би бол плей-оффын 1-р шат бол амархан давчихна, 2-р шат ч гэсэн давчих байх. За тэгээд бүр нэг Азиондоо юу гэдэг бүх юм таарах юм бол магадгүй зүгээр финалд ч гарч ирээ зогсож явах боломжтой л гэж бодчих. Зүгээр дорнд үсчихсэн шүү дээ. Тийм. Яг өнгөрсөн жил Индиана чадсан юм чи чадсан тийм. За тэгээд энэ 7 хоногт нэг амар юм болсон юм. Амар юм болсон. Энэ бол өстой үнэхээр амар юм шүү дээ. Одоо Монгол мөнгөөр бодонгууд 50 тэрбумын цалин авж байгаа хүн зүгээр татврын ийм байдлаар ийм байдлаар өөрийгөө зараад явж байгаа нь. Тэгээ чи айгүй олон жилийн хугацаанд судлагдаад сая баривчлагдсан байх шүү дээ тий. Резервих бол 23 оноос судлагдаад нэг юм MBA өөрсдийн гэсэн хувийн инвестигейшн одоо нэг мөрдөх бага томилж ажиллаж байгаад явж байгаа л сүүлдээ ингээл занглаа зүгээр нэг NBA-ийн тоглогчдын орооцолцсон асуудал биш. Энэ нэг зүгээр нэг 3-4 хүний нэр орооцолтоод NBA их гэдгээрээ онцлогдож яригадаад байгаа болохоос биш. Энийний цаана бүр хідэн мууж дамнсан баривчилгаа саяхан боллоо. 11 мууж гэсэн байна. Тий.
Тэгээ тэрний хүрээнд баригдсан тэр олон хүн донд л энэ 3 нөхөр хамгийн дээдлийн 3 нөхрийн л нэр байсан. Чонсо Биллапс бол Орегонд гэртээ байж байхдаа баримтлагдсан. Тэрээр өсөр сая тэр Орландотой исэн тоглолтын дээр буудалтай хөвтөж байгаад баримтлагдчих жишээ нэ тий. Damon Jones хаанаас ч баримтлагдсан, ямар ч сан баримтлагдсан. Хайрын карьер, хайрын хүч хөдөлмөр тий. Ёо. Одоо энэ тэгээ олон зүгээр нэг юм жижиг асуудал биш болчиход байна л да. Зүгээр нэг өөр дээрээ мөрий тавьсан ч юм уу тий. Энд чи бүр амар юм сүлжээ үүссэн. Мафиатай холбоотой том асуудал болж хөрвөрсөн болохоор чи зүгээр нэг NBA investigation биш. Холбооны мөрдөх товчоо гэсэн тэр онцгой эрх мэдэлтэй байгууллагын ийм шалгалтаар ийм баримтчилгаагаар баригдаж байгаа. Орон нутгийн цагдаагийн газар ч юм уу юм биш байхгүй. Холбооны мөрдөгчид Америкт байгаа бүх одоо нөгөө нэг холбоотон муж улсуудын бүгдээрээ ингээд нэг юм заавал дагаж мөрдөх ёстой хууль гэж нэг амар том хууль байна л да. Тэрийг л зөрчсөн гэсэн. Тэгэхээр энэ бүр нэлээд том асуудал. Энэ бол амар том асуудал. Тэгээ яг 20 сая Америк долларын цалин хангалттай байна гэж боддог юм байна. Гэхдээ яг яг наривчлаад ингээ ярихаар Terry Rozier чи 23 онд өөрөө өөр дээрээ одоо андер тий буюу би бол одоо ийм оноо өрөхгүй гэж өөр дээрээ боцоо тавиад өөрөө тоглолтоос зөөрөлж гинэ гэд худлаа гэмтээд гарсан. Тэгээ мэдээлэл одоо энэ үеэлүүд юм хамаатан сатандаа л их мэдээлэл тараад за ийм ингэж ороороо тэгж ороор ийм тип өгч болохгүй гэдэг тэрний эсрэг л юмнууд их хийсэн. Тэгээд тэрийг гол нь баримттайгаар баригдсан байгаа юм л да. Мөнгөө тоолж бэлэн мөнгөө кэшээр авчираад гэртээ мөнгөө тоолж хувааж агаад баригд. Одоо тэр үйлдэл нь одоо ямар нэгэн байдлаар ч юм уу зураг авагдсан ч юм уу байгаа тэр нь шалгацаар яваад сая баригдаж байгаа. Тэгээ нэг асуудал маань NBA уг нь энийг одоо шалгаад асуудалгүй маань чөлөөлсөн. Тийм. Тэгсэн чинь FBI араас нь гаргаад ирж байгаа. Тэгэхээр энэ зүгээргүй байгаа байхгүй тий. Тэгээд Чонсиг бол бүр амар шүү дээ. тэр нь зүгээр энгийн логикоор бодгоч гэсэн айгу эвгүй сонирхол юм лээ. Тэр чинь хаанасаа тоглож ирсэн, Майамитай тоглож ирсэн гэдэг лөө. Үлрэлт 36 минут дундчилж ирсэн, зүг зүгээр бүх тоглолтод оролцсон байсан тоглож тухайн тоглолтод 10 минут тоглоод тэгээд зөөвлөө тэнгээ гараад болохоо очлоо л өөрөө дахиж гараагүй. Яа босын явдал. Тэгээд Чонсиг бол бүр покер мөрөйтэй тоглоом руу яваад орчиж байгаа. Хүмүүсийг зуурчилж аваачиж тоглуулж моглуулсан. Зөвхөн царай болдог. Промотер маягийн хүн байсан баг. Тий. Тэгээд зөвхөн бас одоо покероор биш, бас одоо бетинг салбар руу яваад. Тэгээд гол нь энэ Портлендийн дасгалжуулагч хүн багийнхаа лидер тоглогчийг гэмтэлтэй шүү, тоглохгүй шүү гэдэг мэдээллийг NBA төхөөсөө өмнө тэр цаадал нөхдүүдтэй мафийнхандаа өгч исэн байгаа байхгүй. Тэд нар цаашаа ингээд өндөр төлбөртэй өндөр мөнгөөр бооцоо тавьж ашиг олж исэн ч гэдэг юм ингээд. Энэ бол мүд шийдэгдэхгүй. Энэ угаасаа цаашлаад ч тоглогч нар нэмэгдэх байх гэж хэлээ. Зөндөө тоглогч нэмэгдэх байх уу? Өстой хайрын карьер хайр нэр хүндэл юм да. Тийм юм боллоо. Cavs болон York Knicks энэ 7 хоногт тэгээд нээлтийн тоглолттой хоорондоо илээ. За бүсийг тэргүүлэх хоёр баг байгаамаа. Тийм үү? Ямын хүлээлттэй харахгүй орон бүсээс хамгийн өндөр хүлээлттэй хоёр багийг шууд нээлтийн тоглолтод тавьсан. Тэгээд түрүү Ози маань ярьж ирсэн шүү дээ. Ер нь Cleveland нэг тийм хүчлэхгүй бахаа өнгөрсөн жишгээ гээ тий. Тэгээ өөрсдөө хүчилсэн тэгээд плей-офф бэртлэгэмтэлтэй очсон. Ер нь бэртлэгэмтэл зогсоосон. Тэгээд энэ Garland-ын гэмтэл ер нь юм шийдсэн шүү дээ. Тэгээд Mitchell ч бас гэмтсэн. За удирдлын шилдэг хамгаалалт тоглогч Evan Mobley. Cavs-ийн одоо ер нь гэмтлийн асуудлууд юу байна? Одоо Garland нь бас л байхгүй байгаа шүү дээ. Тийм. Хизээ ирэх юм бэ? Hunter бэртэлтэй Garland-ийн бэртэл чинь 12 сар баг хүрэх гээд байгаа Тийм юм шүү. Бараг тэрнээс сунж магадгүй ч баг. Тэгээ бодохоор харин бүсийг тэргүүлэх гээд байхгүй юу би? Санаа маань. Яг уу Нью-Йорк бол тэргүүлэх байх гэж би бодоод байгаа. Зөв Cleveland харин 2-3 л гэж бодож байна. Яг удирдлагын тоглолтуудад бол нэг өнгөрсөн үйлдэлд айгуу сайн тоглолцсон баг гайгүй байхаа л гэж би бодоод байна. Тийм. Тэгээ Lonzo Ball байгаа болохоор ер нь Garland бол бас тэгж яах тэр үүлэгдэхгүй байх. Яг тэр 3 номер дээр Hunter тэгээд Miami-гийн шидэгч юм блэ? Тэр нь Данк Робсон уу? Биш хин Струс уу? Strus. Тий. Макс Strus бас бэртэлтэй байна. Тэгээ 3-2 хамгаалж ирчүүл болчих гээд байна. Тийм, тэр хоёр ирчүүл ер нь асуудал баг. Тэгээ Нью-Йорк Knicks өнгөрсөн жил Индианад хожигдсон шалтгаануудын нь бас гол нь сэлгээ байлаа шүү дээ. Тэгэн гурцун сэлгээгээс сайжруулах нүүдлийг их хийлээ шүү дээ. Тийм, ер нь тэгэл яг дутуу байгаа юмаа дасаал орж ирлээ. Тэгээ бас дасгалжуулагчийн хурцлт байгаа. Гэхдээ энэ дасгалжуулагч дээр нь за ямар бодлогочд бол би итгэхгүй. Майк Бранд угаасаа хизээч итгэж байгаагүй.
Майк Вудс, Майк Браун гэдэг ингээд зүгээр хит өндрөөр үнэлэгдсэн хоёр тасгалжуулагч ер нь зүгээр сагсан бөмбөг сонирхчдын дунд ер нь хүн болгоны ярианы сэдвүүдээс юм дөө. Би бол итгэж байгаа Майк Браун тасгалжуулагч. Ялангуяа улирлын бол сайн тасгалжуулагч. Тэр нөгөө одоо нэг тоглолтоос тоглолтод бэлддэг тэр нөгөө өөрчлөлтүүдэд жоохон adjustment хийх юм уу тийм. Гэхдээ яг улирлд ингэж гоё багийг удирдах. Одоо Нью-Йоркийн товтлогоо бол энийг харахаар их илүү темп сайтай. Дээрээс нь юм гоё юм флоу гэж ярьдаг тийм. Бөмбөг ингээд гоё ингээд урсаад их өнгөрсөн улирлаа ботоод гоё хардаг. Дээрээс нь нээлтийн тоглолтод 11 тоглож ашигласан ба. Одоо Том Тибодо дасгалжуулагч нэг 7-8 хүн хэлжлээ шүү дээ. Тэгэхээр яг тэр утгаараа бас нэг угаасаа гоё пасс нь бол эвэлцэн баг. Тэгэхээр авраг руу бол гарах магадлал Угаасаа улирлын дасгалжуулагч юм дээ. Тэгэхээр чинь байгаа бүгдэнд нь ер нь байгаа. Ер нь орондод бол байгаагүйгээрээ л яг өөрөө хэлчихсэн нэг хэлсэн. яг бодсон чинь нэр клип бас хэцүү. Харин ер нь бол би Майк Браунд итгэхгүй байгаа шалтгаан арай улирлд тэгж тоглолцоод плей-офф тимийг шийдвэр гаргалтууд дээр алдаад байдаг байхгүй юу? Тэрэнд нь итгэхгүй байгаа. Түүнээс биш Нью-Йорк бол энэ бүрэлдэхүүн байгаа байдлыг харахад нүдэ анаад бүсээ тэргүүлээд финал руу гараад ирэх баг байхгүй юу? Уг нь. За тэгээ өчтөрийн тоглолтод би бүр Индианагаас амар угаасаа өнгөрсөн жил OKC-ийн эсрэг ямар ч багийн эсрэг эргэлзээгүйгээр айжсэн баг нь Индиана байсан байхгүй юу? Тэгээ би Индианаг нэлээд дээгүүр тавгтаа За харъя. Шууд тамга харцгаая. Угаасаа ч цаг баг үлдлээ дээ. За Нью-Йоркийг хулан Кливлендийг тэргүүлүүлсэн юм байна. Тэгсээ. За бид гур болохоор Кливлендийг за 3-т эсвэл 2-т бичигдсэн юм байна. Бичүүлсэн юм байна. Нямба өтрийн ихний дөрөв бол Орландод бол бүгд л итгэж байна угаасаа. Оз ч гэсэн Орландод 2 ч гэсэн байна. За Атлантаг бол 4-т битсэн. Би 6-д Амгаа Атлантаг оруулаг байна. асаа ицсэн байна. Филиг бас бүгд яг үнэлсэн ба шүү дээ тий. Тэгээ Филиг юм плей-оффын байрал дээр эхний 6-д бүгдээр уг нь байхаар баг шүү дээ. Эмбид ингээд нэг тоглохгүй юм байгаад байвал хэцүү л дээ. Эмбид тоглолчвол, Пол Жорж тоглолчвол юм өөр болно л даа. Тэгээ сонирхолтой нь Торонто бүгдэн дээр нь ороод ирсэн байх шүү. Би та нарыг ингэж адилхан бодно гэж бодсон. Тав өндөр эвгүй юм байлээ. Эвгүй. Тэгээ ер нь доороос яг энэ 10 руу дайрчих баг бол яг Торонтоос ирсэн л та тий. Өөр юмнууд нь би Бостонг оруулсан юм байна. Нямба Шарлоттыг оруулсан байна. Тийм байна. Яагаад юм ба? Шарлот. Үгүй яах вэ? Залуу багч нэг тийм уг нь зүгээр гэмтэлгүй тоглолчвол гайг байхгүй. Өнгөрсөн жил чи Ламела энэ ч гол нь тоглохгүй байгаад шүү дээ. За Бостны фэнүүд Бостон ассан юм байна. Би бол оруулсан. 8 дэсэн үү? Бостон би бол одоо бодит байдалтайгаа Бостны фэнүүд эвлэрэх болсон л гэж бодод. Ногоо нүдний шилээ тайлж тавиад одоо тэгээ одоо яг бодитоор харахгүй бол хэцүү бүрэлдэхүүн харахад л хэцүү харагдаж. Өнөөдрийн тоглолтыг үзээгүйгээр өссөн шүү дээ. Тийм өнөөдрийн тоглолтыг үзээгүйгээр өчигдөр өгсөн шүү гэж чинь тийм. Тийм шүү дээ. Спорсын фэн над руу анжилсан. Угаасаа тэгэд их ямар ч над бол тэр нь ч угаасаа дээр. Тэгээ нэг Edge.com-ыг хармаар байна. Тийм ээ. Ер нь бол яг нэг тийм ямиг сохроор манай баг ингэн тэг энэ алж байгаа гэдэг нэг юм зүгээр өөрсдийнхөө итгэхийг хүссэн юмда сохроор итгэнэ гэдэг чинь амар утгагүй юм болчихно л да. Энэтэй санал нэг л энэ. Тэгээд яг хөө би зүгээр дорн дүрсийн өрсөлдөөнд бол бас нэг юм дарийн утаа өнөрлцөн гэдгээр ямар ч байсан нэг плейний байралд гараад ирэх болов гэж зүгээр гордоод байгаа. Боломж бол байгаа. тий дорндын өрсөлдөө учраас. Индиана Пейсерс чинь тэгээд одоо Хайлибуртон байхгүйсэн ч гэсэн нөгөө системийн суудсан баг болохоор эвгүй юм байлээ шүү. Холбогч боловч тэр Макконод энтерний ирчүүл бас. Тэгэл энэ Торонто, Орландо энтер ч бас амар нуруулаг энтер гэл ингээл ороод ирчихэж байгаа юм л. Торонтог бол шалтгаан нугасаа тэрээ. Инграмтай тий Скотти Барнс, Инграм, RJ Barrett, Quickly, Poltl гэдээ бас өндөр ийм эвгүй тавтаа. Тэгээ масуулаа дасгалжуулагчид гол нь итгэхгүй байна. Вензо бол халагдаад яваасаа гэж хүсэж байсан. Тэгээд би угаасаа өнгөрсөн жил шилжижсэн дөө. Энэ нэмээ удлоко масуулагийн оронд байсан бол Бостон айлгэрт аварга аваад дахиад өөр нөхцөл байдалд орцсон явж байгаа. Масуулаад би угаасаа л анханасаа итгэдэггүй л байсан. За ингээд дуусхайдаа ямар гоё уйлрал хэлж байна. Тэгээ үзэгчдэд ч гэсэндээ ер нь тэгж санагдчихж байгаа бах тий. Тэгээ тоглогчдын энэ уйлрал орж ирж байгаа тэр байдал, бэлтгэл, залуучууд тэгэл бүх юм л их гоё хэлж байна. Тэгээ эх 7 хоногт уулзцгаая. Premier Sports телевизийн 7 хоногийн шууд амжилтуудтай хамт байгаараа үзэгчтэй баяртай. Баяртай. Hold the city down anyhow. They gon' have to really bow, totally dominate the
the game in front of any crowd. I keep it 100 while you only keep it 50 down. I can conquer any style, victory is in me now. My time is now, and scare me with lip. I'm spontaneous, smart, dangerous, fancy and quick. My trainer told me to work, he ain't prepared me to quit. I'm the only captain who's sailing this championship.